Эчи дэлхий эвлэж дэлгэрсэн намар цаг. Эцэг тэнгэрийн хураар тэтгэгдэж, алтан өнгөөр хадиурах тариан талбай. Ширхэг тарай бүхэнд нарны илж, хурийн тусал, хүний сэтгэл, хүч хөдлөмөр шингэсэн байдаг. Ирж чава цагийн өнгийг буцхшуудын ганганаагаар чимж, эр аригал хоолойгоор икшиглүүлэн дуулах дуучин Батмангийн дуунууд зүрхний хүнд икшгэл сайр. Уран бүтээлийнхээ тавралт нь төрөлцсөн эрхийг урж байна. Атар жара өрөгцийн далай, дуучин хомбогорийн Батмангийн